Яа, сайн байцгаана уу? Тайлбар нэвтрүүлгийг үзэж байгаа нэг хүмүүс үзэж таа бүх юм дээр. Тэгэхээр өдрийн мэндийг хүргэе. Бүгдээ үнсээ сайхан давж бат хийхээ. Ингээд өнөөдрийн энэ сайхан бүхний өдөр. Тайлбар нэвтрүүлгийг үзэх юм байна. Хээр гадаалаад идэгдэл болж байгаа сайхан бөөм өргөл өвс өлсөө ярилцгаар тий? Хүрцэн ирсэн байна. Хангаатай гарч ирсэн юм биш үхэн маань. Ингээд сайхан бүхэн дээр ирсэн байна. Ингээ манай хосоо маань ингээ сайхан оролцож байгаа оролцогчтойгоо сайхан танилцуулах үзэгчтэй сайхан одоо битүүлцгээж байна уу. Тэгээд бас энэ жил их сайхан өндөө сайхан өвөл болж байна тийм ээ. Ер нь сүүлийн хэдэн жил байгаагүй энэ сайхан өвөл болж байгаа чинь. За тэгээд манай одоо харцга маань одоо ган зөрг ах маань байна. За манда бурэтийн манда болгом амиа маань одоо манай тайлд одоо оролцдог одоо тайлын гишүүн гэж үүдэг. За дөлөө ах маань одоо юм бас ирсэн. Дөлөө ах чинь бас манай тайлын гишүүн гэж үүдэг. За манай ганзөр ахын хувьд бол хуучин одоо манай нэвтрүүлэх бас оролцож бас тодорхой хэмжээгээр бас сайлтай бас жоохон хамааралтай шахуу бас сүүлийн үед явж байгаа. Тэгэхээр бас ганзөр ахыгаа ингээд бүгдээрээ сайхан гоё ярилцъя. Дээрэс нь одоо энэ Монголын одоо энэ бөөгийн өв соёл сүүлийн одоо хэдэн жилдээ маш хүчтэй сайхан сэргэн мандаж монголчууд маань бас энэ тэнгэр үзэл бөө гэдэг имийг маш гоё зөв ойлголттой болоод ирчлээ тийм ээ. Тэгэхээр ер нь хэдүүлээ сайхан одоо энэ баярын сайхан битүүний өдөр сайн сайхан зүйлүүдийн тухай ярилцъя тийм ээ. Энэ цааш цааштай энэ бөөгийн данз аншлыг яаж цааш нь гоё зөв сайхан таниулах уу тийм ээ. Их олон зүйлүүдийн тухай ярилцъя гэж бодож байна л да. Юуны өмнө их юм бол бас энэ тайл нэвтрүүлэг маань бас бөө мөрөгдлийн талаар эргэлзээтэй байгаа асуудлууд энэ тийм бөө мөрөгдөл ойлгохгүй монголчууд та залуу үедээ их сайн үлгэр дөрөөд болсон үлгэр бидний үед болсон. Тэгээ өмнө дугаараар орохдоо ч бас сайхан байсан. Тэгээд энэ удаагийн дугаар маань бид нар бас их энэ сайхан үйл соёлоо, энэ сайхан бөө мөрөгдөл, энэ сайхан тэнгэр үйлчлээ бас бас бидний үед бас ах түмтэйгээ сайхан уулзъя гэж бүгдээрээ сайхан хэр гадаа сайхан байна уу сайхан. За ингээд та сайхан үйл ахаасаа ихтэй. За бүгдээрэнд нь одоо энэ өдөр ямар амгалан гэрий. Ямар ч байсан одоо өгөр жил маань дуусч, бар жил маань гарч байна одоо. Сайхан өнтөө сайхан жил байлаа. Одоо хавар их уртуулах шинжтэй байна. Түү зовхгүй сайхан жил гаргээ л гэж бодож байна да. Тэгээд энэ бар жил ч угнаас их хөвдөө хүн үздэг сайхан жилүүдийн нэг юм гэв үстэй тийм ээ. Тэгэхээр одоо ямар тааж байсан хэцүү дахлын 2 жилийг давчлаа одоо тэгээд бар жилд одоо бараа дуусчихвэл гээд тийм ээ. Тэгж л бодож байгаа шүү дээ. Тэг бүгдээрээ сайхан бар жилдээ эрүүлэн сарвал сайхан угтаад өвчин зовлонгүйгээр сайхан үдлээ даа л гэж бүгдийн ерөөдөө. Жийл монголчууд асар шинэ мэндэ хүргэе. Бүгдээрээ сайхан бүтүүлцгээж байна уу. За энэ жил сайхан жил гарлаа. Бүр жил маань сайхан намзуухан өнтөө сайхан жил бол гарлаа. Одоо тэгээд бар жил маань бас сайхан хүчрэхийг Монгол арман сайхан хүчрэхийг болж өвчин зовлонгоос холоор байж за инх тунх сайн сайхан амьдралын бас эхний бас жил нь болов гэж бодож байгаа шүү миний хувьд. Тэгээд энэ хүчрэхээр дамжуулаад нэг одоо арт хүмүүндээ сар шиндээ сайхан шинлэрээ эрүүл инх саруу сайхан хамгийн сайн сайхан бүхнийг хүсэе юу. Одоо манай Монголын уламжлал бөө гэдэг бол агуу шүү дээ тийм ээ. Яривал их олон зүйл ярих байх. Гэтэл хэдүүлээ сайхан гоё ярилцээ л та тийм ээ. За тэгээд ер нь бол бөөгийн ёс гэж одоо сэргэж байгаа боловч энэ зүгээр эртний Монгол өв соёл байхгүй юу? Түүнээс биш. Монголын өв соёлоос зөрүүд, гажууд ямар нэг юм бол байхгүй шүү дээ. Яалтчгүйл одоо мартагдсан соёл бөө мөрөглийн зам замлаар дамжиж сэргэж байгаа болохоос биш. Энэ нэг тасарцсан ямар нэгэн шашин үйлс суртал юм биш шүү дээ уг нь. Аа бөө мөрөглийг сэргээх ёстой шаардлага нь юу байсан? Энэ бол мэдээж мань мэдэхгүй. Тэнгэрийн юм тийм ээ. Аа цагийн эрх шаардлагаар өөрөө сэргэж гарч ирж байна тийм. Тэгээ энэ сэргэж гарч ирэхдээ харин мэдээж нөгөө тодорхой хэмжээний алдаа оноо гарсан, алдсан, буруудсан а энэ сэргэж байгаа ямыг ашиглаж мөнгө олох гэсэн тоглосон юмнаас болж бөөгийн нэр хүнд унснууг бол унссан тийм ээ. Одоо бол ямар ч байсан бөө мөрөглөгэй чинь юу юм, Монгол өв соёл нь юу юм гэдгийг хүмүүс ойлгодог болсон. Энэ хөндлөж явах хөстө бидний өвөгд идсэн соёл юм а гэдгийг мэддэг болсон учраас ямар ч байсан нэг буруугаар хүлээж авахаа болцсон цаг юм байна гэж би бол харж байгаа шүү дээ тийм ээ. Ер нь бол тийм шүү дээ. Анх намайг ингээл одоо би чи 16-7 жил болох ч тийм ээ. Анх ингээл бөө болоо гэсэн сургаар
өмнөх нэвтрүүлгээрээ ч хэлж ирсэн хүмүүс тухтай байдаг имэйдэг байсан бол одоо цаг үе өөр болсон. А мэдээж альва юм чи ихэндээ ингээл янз янзын л сайн муу аль алиг дагуулдаг шүү дээ юм уу. Гэтэл бол одоо үед бол юм бөө мөргөл өвөг дээцийнхэн онгод тэнгэр шүтээ нутаг бас уул бас хөх тэнгэрээ хайр залуучууд маань илбэг болсон юм болов уу гэж бодогдож бахархаж баярлаж яваа. Миний хувьд ч гэсэн анхандаа ингээл бүгд бол одоо бас ингээл сонин сэтгэл янз янзын хүмүүс их асуудаг байсан, ярьдаг байсан. Тэгэхээр тэр нь хэр багтаа бас хүнд хүрдгүү байсан. Тэгээд одоо энэ сайхан нэвтрүүлгээр бол бид хүмүүс болоос мэддэг ястай хүмүүст мэдлэг болж очиж юм тийм. Аа тэгээд айдах ястай хүмүүст энэ сайхан зөвөр тайлгаж авч юм. Тэгээд бурууг нь ялгаж салгаж чадж юм. Аливаа юм сайхан болж байгаа. Тэгээд би бас их баярлаж бахархдаг. Адгилаад одоо манай үр хүүхдүүд хүртэл одоо ингээд энэ сайхан миний тийм миний өвөөгийн авижинс багш бүгд юм цаашдаа залаа залруулаад байна. Аахгүй болоход удмаа мэдхгүй айгүйх гэж байна тийм. Гадаа санахан бүү болно гэхээр л бүү болохгүй тийм баг манай зам шаргал байсан гэдэг үйлсэн бол одоо бол харьцангуй хүмүүс маань бас тэр хэрэгцээгээ тайлж гэж байна. За нэрэл тийм байдгийг гэсэн тийм юм шиг байдгийг гэж үгдгээрээ энэ сайхан өв соёл энэ сайхан тэнгэр шүтэнээ гоё зүгээр ойлгож байгаа гэх таатай байгаа. Өнөөдөр бол зүг сайхан нэг дээр өдөр шүт тийм ээ. Тэгэд энэ бас нэг юм ажиллагдаад байгаа. Юу гэхээр за яг хоо тухайн үеийн одоо гүн одоо яг одоо юм сошиал орчин ч юм уу тийм интернет орчин хөгжөөгөн үсээ болоод а тэр одоо яг бөө гэдэг ойлголт нь юм бол хүмүүс энэ марга юм байна гэхгүй юу. Олон танигдаа хүмүүс тараагүй. А за яг хоо нэг ахад юм уу бүрээд ч юм уу тийм тийм их ухсаагаан хүмүүс мэддэг байсан. А одоо болохоор яаж гэнэ гэхээр юм ингээ хөгжцсэн. Цаг үетэйгээ ингээ нөгөө хөл хийлүүлээд ингээ явчихж байгаа болох үнэн зөв гэдэг зүйл ингээ мэдээллийг ингээ сайн хангаад өгч байгаа болохоор хүмүүс тэнцэн зөв ойлголттой аван гол үнэн зөв гэдэг зүйл ялгаа юм байгаа шээ. А тэнгууд л Монгол үнэд цусанд байдаг зүйл аахгүй юу? Цусанд нь цусанд нь байдаг зүйл юу гэхээр энэ уу голомжл бөө ёс жаншил тийм үү? Энэ нүүдэл чин ухсааны юм юм чин ингээ явж идэв. Юурээс бид нэст тэдүүлсэн сэргээж өгч байгаа тийм шүү дээ. Тэдүүлсэн сэргээж ингээ тэдүүлсэл хатааж өгч байгаа. Яг тэрийнхээ хэрээр одоо энэ залуучууд маань өөрсдөө өөр бидүүч бас түүхтэй. А үхтүүхээ ярих юм бол бөө мөрөлдөө тий. А бөө мөрөлдсөн гэдэг цаад юу вэ гэхээр одоо юу гэдэг бас шашингуудын одоо нэрүүн тэргүүнд одоо нэг үүсчихсэн зүйл яана гэдэг зүйлийг ойлгоод ирэнгүүт тэрнгээрээ бас нөгөө нүүдэлчин соёлоос гадна одоо энэ нөгөө ёс заншил гэдэг байгаа бөө мөрөлд ёс заншлаар бас бахархах юм сэтгэл төрөөд энийгээ сайхан уламжлалж явж байгаа юм байна. Бахархш гоё тий. Би одоогоос ерөн ч яг бол жоох бахтаал бөөгийн замаар ороод ингэ явж ирсэн л та. Тухайн үед бөө гэдэг хор байсан. Яг ганцаархын үнэн хор байсан. Тэгэл би яг бөө болоод 1 2 жил 3 жил ч болоод ингээл яг нэг онгод монгодо гоё мэдрээл тээ. Явж ирсэн баган бөө мө болоод явцгаа. Тэгэл яг тухайн үед бас жоохон яг одоо нин үгүй хэлэхэд тухайн үед бөө гэхэр нэг найс нөхдүүд одоо имээдэг. Зарим найс нөхдүүд ч мэднэ. Заримуд нь жоохон имээдэг. Хэрэлж маралдах юм бол ингэдэг гээл тээ. Нэг жоохон юм ойлголт байсан. Одоо болоод нэх гоё би лав ер нь эн одоо монгол хүн болж төрсөндөө а дээрэс нь энэ монгол одоо бүгийн одоо ямар нэгэн байдлаар тархлаа болж тийм нүүр соёлыг авч яваадаа би бодстаа миний одоо энэ амьд байгаа одоо насны хамгийн том одоо бахархалтай байхгүй шүү дээ зан үйл юм а гэж би бүр боддог болсон. Сүүлийн үед яг ингээ бөө яхаар ингээ маш их гоё ингээ огшдөг тийм омогшдөг ингээ нэх гоё юм гоё юм гоё халуун дулаан юм бүгийн зан заншил гэдэг бол үнэхээр одоо агуу байна. Манай Монголын бөөгийн зан заншил ер нь тун утгагүй ер нь нилээн бас өндөр төвшөнд очих байх гэж би зүгээр яг зайран одоо бөө үний хувьд хардаг. Би бас тэгж хардаг. Яагаад тэгдэг гэхээр ер нь манай энэ Монголын одоо мундаг утган зайрангууд олон ус их гарч бөөж мөөлөд хилчлээ. Ер нь олон ус чинь өөрөө болохоор нөгөө бөөгөө нөгөө тэнгэр үзэл одоо энэ бөө гэдгийг олон ус чинь өөрөө маш их судлаад хилчсэн. Тэнгүүд одоо яг энэ нөгөө одоо бөөгийн яг өлгийн тгэл яг аль юм бэ гэдэг нэг юм хаалт ханаа да тий. Тэнгүүд нөгөө бидний нөгөө монголчууд нүүдэлчин соёл нөгөө бөөгийн өлгийн утга чинь монгол юм байна гэдэг ийм зүйл гараад ирчихсэн. Тэгэхээр энэ монголын одоо энэ бөөгийн зан заншил бол минийхаар бол дэлхийд маш хурдан танигдах байх гэж зарим үний боддгийн. Хаяд юуд ер нь юу гэж боддог гэдэг. Миний хувьд бол бөөгөн гэдэг чинь ерөөсөө хүн байгаль хоёрын гүр болсон шүү. Төрмөл болж байгаа. За энэс цаашаа өшөө чадлтай утгам зайрангуудаар төрхөнд ойлгомжтой. Төрхөнд ойлгомжтой болсон гэхээр цаана байгалийнхаа хууль шалгарлаар хараад ирнэ. Хүмүүс нь төрөөд ирнэ. Байгалийн гүр гэдэг утгаараа одоо байгальч юу бүх юм цэрцэн байгаа штэ. Аюул агшин болцсон байгаа. Гангач янз янзын аюул хасл нүүдэлж штэ.
тэр юунаас шалтгаас юм байгалаа бид нар яаж хамгаалах вэ? Хүнтэйгээ байгалаа яаж одоо холбох вэ, тий? Тэгэд бид нар ч одоо нэгс холбогч нар болж байгаа байхгүй юу? Өвшөө зөндөө олон та нар нэг юм санаж байна. Хамгийн анх коронавирус гараад тэгэд нөгөө нэг өвөл баруун хойноос вирус яалаа гэнгүүт л ингээ шуураал ингээл амар байдаг гэсэн тий. Одоо манай бөөнөр даа ялхгүй айгүй сайн. Тэрнгээр их омгсон. Тэргээр амар омгсчихсэн тий. Тэгээ баруун хойноос шуураал бөөнөр зам үл хийгээл тий. Бүгдээрээ ингээл зам үлмүүл хийгээл ингээд нөгөө одоо та түрүү ярьлаа шин байгаль ихтгий сэрсэн гэдэг ярьж шин тий. Бүх юм сэрсэн. Бүх юм сэрсэн. Ягаад гэх юм бол энэ одоо нөгөө бөөнөр чинь ийшээ тийшээ уул хатанд очиж зам үл маш их хийж ийн уул хангаагаа баясгаж ийн бөөгийнхоо ёсоор одоо сайхан дуудлага суудлагаар нь уул хангаагаа баясгаж тахлах гэдэг юм зүв болоод байна гэдэг ойлгомж. Тэнгүүд энэ уул очил сэрээд одоо өөрөөр хэлбэл эзний сэрээчээд шүү дээ. Тэнгүүд эзэн бас жирэнгүүдээ одоо тэгээд ер нь ингэч л надад бол ингэж бодогдсон. Байгаль дээр амьдарч байгаа амьтан амьд болгоно. Амьд амьтан болгоно нас байгальд ээлгүй ганц амьтны хүн байхгүй юу? Тэгээд тэр байгальд ээлгүй амьтад дотроос зөв амьдрах гэж зүтгэж байсан буюу зөв амьдралыг сонгосноуд нь бол хорой л нүүдэлч нь соёл ах уу юм тийм ээ хаанч байсан зөв амьдрах нодоо хайрлаг усаа хайрладаг эргээд ирэхэд идэгсэн байхын бодоод нүгэд явдгаас хүсүүлээд ингээд нүгэд явахтаа буур буудлаа цэвэрлээд явдаг зоосон гацаа суглахтаа нүх энэ бөглөөд явдгаас хүсүүлээд энэ бол нөгөө байгаль дээр нөгөө байгалийн эсрэг ганц амьтан зүг байх ёсыг нь олж нээснээр монголчууд агуу юм. Тийм байснаар хүчрэхэг байсан юм. Энэ монгол ёс заншлыг бол би агуу ёс гэдэг. Ягаад гэвэл шинжлэх ухааны хажууд бол агуу ухаан баггүй. Шинжлэх ухаан бол хажууд нь балчир ухаан. Ягаад гэвэл одоо захын жижигхэн жишээ хэлэхэд орхоо хөдөлчлөө. Орхоогоо зардчих гэдэг үгийг бол монголчууд хэдэн зуун мянганаас хэлж ярьж ирсэн баг. Гэтэл хүний хүнд ашигтай бактери гэдэг нэг юм байж байх ёстой байна гэдэг шинжлэх ухаан саяхан таньж одоо л нэг ашигтай бактери гэдэг юм ярьж тархамт нь хүртэл холж өгч эхэлж шээ. Тэгвэл монголчууд аль хэдийн нээц ярьж исэн шээ. Тэгвэл монголчуудын ярьж исэн тэр агуу ухааныг судалж судалж дөнгөж одоо таних гэж байгааг бол би балчир ухаан гэдэг байхгүй юу. Гэхдээ яг хөө мэдээ шинээр нэг судлах гэдэг утгаараа бол тэр байлгүй л яг хөө. А гэхдээ монгол ухаанаа бид мартсанараа хоцорцсон байхгүй юу. Монгол ухааныг аль хэдийн бид нэр өргөжлөөд аваад ирсэн бол одоогийн шинжлэх ухаанаас давтсан хүчтэй байх байсан. Тийм байсан үедээ монголчууд хүчрэхгүй байж дэлхийг эзэлж явсан байхгүй. Тэгэхээр өнөөдөр бид улаач нар өөлөөд хүний заслуул хийгээсээ илүү энэ зөв ухааныг, монгол ухааныг тэр монгол зүрдцэн үгэн дотор чинь зөв амьдрах ухаан чинь байдгийн шүү гэдгийг задлаад ойлгуулад хэлээ өгчдөг. Ийм л ухаан маш чухал хэрэгтэй байгаа байхгүй. Тэгвэл энэ л одоо бидний бол өвөрөг шүүд. Айл болгонд очиад засаад явахгүйгаас хойш ингээд хэлээд өгчих юм бол энэ бол хамгийн том зас. Хүмүүс чинь тэгэл одоо ингээд нэг өмнөд гэж галдан үйл ястай гэж өргөдөг шүү дээ. Тэр хүн бол ерөөхдөө монгол ханараа. Ерөөхдөө галдан аргадах ёстой. Галд заавал хоолны дээр нөгөө нэг цайтай ууц нэр ашүүлснээр дээж нь өрөх ёстой. Бол тэгвэл богны авирга галдаа гэдэг шиг тий. Тэгэнгүүтээ яг тэрэндээ юу бодож, юу шившиж өгч байгаа юм бэ? Аа тэрийг нь хэлж өгөх юм зүгээр байна. Тэр бол өрөхгүй шүү дээ. Залуу цаа галдаа гэдэг. Ингээл тий. Чодотох дайны байдаг бол тий. Одооны залуучууд бол за ингээд энэ жилийн тий эрэх жилийн өнгө манай гэдэг энэ айлын ноён нуруу сайхан байг, өчүүлж байгаа, ирүүл дийх байг, тэ галын төл өөдөө байг, гал голомт ариун байг гэж ижил тэр галаал саргадаг жил ер нь бол бас их галаар аюу маш олон үйл бүтээдэг гэдгийг бас ойлгочихлоо. Одоо нөгөө хүн төрлөختөн бид нарыг 10 жил сургуульд зааж ирсэн шүү дээ. Хүн төрлөختөн галтаа болсноро хоолоо болгож идэл хөгдсөн юм аа. Дээрэс нь галаа манж галаа таслахгүй алдахгүй манахын тулд одоо бүл үүсч гэж хамтарч амьдэрдэг болсон юм аа гэж ярьдэг. Гэтэл хөгжиж байна гэж бид галаасаа олдсон байхгүй. Тэгээ галаасаа олдсон учраас сэтгэлийн галгүй болсон. Үг даахаа байсан. Сэтгэлийн галгүй болсон хүн чинь яд жил үг даахгүй гэж байна шүү дээ. Одоо нөгөө үг даахаа болоод нөгөө имшээд байна, ирчүүд нь гэж ярьдаг. Тэгвэл энэ чинь нэг шалтгаан энэ гал мөн байна. Гал үсгэ байсан шүү дээ. Монголчууд ярьдаг үст монгол хүн ил гал харахаараа ил гал гараад гөөмөн гоё шүү гэдэг үст. Энэ цаана нөгөө цус цус юм байна шүү дээ. Тэр гал гэдэг юм ямар цоглоо гэдгийг сэтгэхгүй нөрөө хэлж өгөөд байна шүү дээ. Тэ мэ. Тэгэхээр энэ гал ямар өөрөгтэй юм бэ? Чамд яагаад гал дахгүй гэж хэлээд байгаа юм бэ гэдгийг ойлгуулъя. Өргөлийн тухай би өмнө нэг жоох ярьсан тийм ээ. Өргөл гэдэг нь ингээд ингээд тайлбар өгчхөөр хүмүүс тэр өргөлөөр өөрийгөө дасч болохыг ойлгочихж байгаа юм чинь. Бусдын бас айдлах тэгэж өгөх хэрэгтэй байхгүй юу? Бидний үүрэг ерөөсөө энэ. Энэ үүргээд одоо улам өргөжүүлж хийх чухал байнал гэж бодож байгаа байхгүй юу? Ер нь энэ угтангууд, удган зайрангууд, заа лам нарын чадлахан
нэг юм хийлэг гээл засал хилээд байдаг. Тэр засал ямар өргөттэй юм? Ямар зоригтой мэдгийг бүрэн ойлгуулчих юм бол тэр хүн нөгөө хийж байгаа хийлэгж байгаа хоёрын сэтгэл бүрэн нийцээд хүчтэй болдог. Тэгснээрээ тэр засал нь сайхан хурж тэр хүний зам засагдах ёстой юм шүү дээ. Түүнээс биш. За энэ нэг юм хилээдс одоо хийлэхгүй бол сэтгэл цэвтэмэ гэж хийлэгдэг нь ихэнхшэнд шүү дээ. Ихэнхгүй хийгдэх байга шүү дээ. Яагдгүй тайлбарлаж өгөөгүй зүгээр л хийлэг гэдэг байгаа шүү. Энэ ямар учиртай энийг хэлгэснээр чамд юу ирэх хэвээр юм бэ? Чиний юу засагдах юм бэ гэдгийг хэлээ өгчвөл хэн ч ингэ дургуулх зүтгдэг. Энэ их дутагдж байгаа юмны нэг бол энэ байгаа юм л та. Тэгэхээр энийг одоо сайхан энэ бар зүйд одоо илүү сайхан хийх байлгүй тийм ээ басаа. Тэг, ер нь яг уу манай тайлхийнхэн бол зогсохгүй гэж бодож байгаа. Аа, зогсохгүй л тийм. Яагаад зогсохгүй гэж байгаа юм гэхдээ бид нар хэлдэг байхгүй юу? Манай тайлд орж ирээд ингээд сайхан санал бодлоо хуваалцаа тий. Тэр заавар бөө хүн байх алгүй шүү дээ. Тийм шүү. Тэгэхээр бүх зүйлийг ингээд гоё яриад хилээд өгөх хүн байна уу гэж асуудаг тий. Аа тэгээ яг уу зүг байх тал дээр зүг байх санаа нийлэн ер нь хинтэй тий. Ер нь тийм тий. Бид нар зөв юмны төлөө ярьж байгаа чөтгөртөө ч нийлнэ. Аа буруу юмны төлөө явж байгаа бурхантай ч нийлэхгүй гэдэг л үг угаасаа манай бүр өрөө өгмөө гэж бодчиход байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө болохоор маш олон хүмүүс одоо тайлал нэвтрүүлгийг мэддэг боллоо. Тэгээд цааш цааштай өчнөө олон гоё сайхан юм хий гэсэн санаанууд байгаа. Тэ мэ? Ингээ манай бас утган зайран гол ч гэсэн аягүй гоё дэмжиж орж ирж байгаа. Аа тэгээд аягүй сайхан сайхан зүйлүүдийг хийж бүтээе. Ер нь жоохон одоо энэ Монголынхаа энэ уул ус тэ энэ өв соёл гэдэг иймийг айлангуяа бөөгийнхоо одоо бид чинь бөөний юм ч одоо бөөгийнхоо зан үлэг ярина шүү дээ. Тэ мэ? Түүнээс одоо яг уул усаа ярина, бөөгийнхоо зан заншлыг ярина. Ингээд нийтд нь гоё зөв сайхан таниулах тийм зориг маш их байгаа оо тий. Тий тий. Ер нь бол миний хувьд ч бас тэр юу вэ гэхээр эхэндээ бол би бас юмнасаа жоохон санаа зовж чичж верж явж ийсэн. Одоо тэгээ бол тодорхой хэмжээний би ч бас өөрөө нацвинд гүрдэж байна, хурж байна тий. Бас одоо нэг дараач талтай нь болооч болохоо гэж одоо би хүмүүс мэдээд тахад өөрөө нуугаад яах вэ? Үгүй бэ. Тэгээд энэ удаатаа би бас өөрөө ингээ хоёр дуулалтаага бас ирж а бас оролцсон. Ягаад тэгэхээр хамгийн гол нь одоо би өөрөө энэ бөө мөргөллийн нөгөө сэлгээгээр мэдчихэж байгаа учраас би энийг юунд нь харамлах юм тийм. Өөрийн хүрээнд мэдчихэж байгаа, өөрийн хүрээнд үтсэн тэр юм а хүнд хилж тийм. Хүнд ойлгуулж, хүнд тайлж өгж ивэл одоо л миний одоо энэ насны хэрэг бүтэж байгаа гэсэн үг шүү дээ. Би ерөөсөө л цаанасаа л тамгалагдсан хүн. Тийм болохоор би энийг одоо тэгэл арт түмэнд бас дуулгын мэдрүүлээгээ. Тэгээд тэр тусмаа энэ сайхан битүүний өдөр бас ингээд бэлгшээлтэй, дэмбрэлтэй ийм сайхан юм ярьж байгаа бол бас сайхан Монгол өр соёлоо дээдлээрээ тий. Тэгээд баг хаяараа. Баг хаяараа гэл адгийн нацхан л энэ шүү дээ. Тэгж яана гэдэг чимдэр байгаль ихтгийгэ харилж инаад гэсэн үг шүү дээ. Одоо энэ харьцангуу бас хүмүүс уус бас мод содно. Түмэн хатыг яндар зүхэ байчих тий. Эн чи ерөөсөө бас нэгэн бодлын та хэдий хийж байгаа юм бэ? Үрдэн гарч байгаа гэж. Тэрэнд нь бас их баярлж байгаа шүү. Тэгээ бас хэр баригта бас хөдөөх хэр явхад бас дуртай нэг нь гол руугаа өстой нэр ороод хараагаал үсрээл юм байдаг байсан бол бас болцсон байна гэл. Эн чинь тухтай гэл ажаал явчихсан шүү. Тэгээд хүмүүс яаж баярж яаж нээж ин гэхэд бол бас л үр өгөөж өгөөд байгаад нь бас их монголчууд төмөндөө залуучуудаа бас их баяртай байгаа шүү гэж бас хэлтий те. Хүн хэлхээс нас та хардаггүй цаас чичгээс нас цордаггүй хөчөр ингээ хилээд өгөхөр хүмүүс ч бас хүлээж авч дээ шүү. Шал өрөө. Тэгээ энэ модгом зайрангууд ер нь энэ ихийг мэдсэн хүний эрдэмтэй гэж ярихаасаа илүү мэдлэгтэй гэдэг юм байна. Мэдүүлж өгч чадчихагыг нь эрдэмтэй гэдэг юм байна. Тийм болохоор одоо мэдснээ бусдад одоо мэдүүлж өгөх юм төлөө эрдэмтэй байхын төлөө бүгдээрээ хэлж өгөх ёстой юм байна шүү. Зөвхөн өөрөө мэдээ зогсож явах юм бол тэр бол мэдлэгтэй л хүн юм байна. А бусдад таниулж чадах юм бол энэ бол эрдэм юм. Баярлалаа шүү дээ. Бас энэ нөтрөлт чинь бас нөгөө ганц Монголоо биш. Дэлхийн нийтэд байгаа монголчууд айгүй маш их үздэг тий. Дэлхийн нийт аяраа ингэж бас баярсан талархснаа илэрхийлдэг мэдгүй нь мэдгүй. Одоо гадаа дотоод өчнөө л бас угаа залгуулж чадаагүй ажил амьдралын төлөө зүтгэж яваа. Янз янзын хүн байгаа шүү дээ тий. Тийм болохоор тэр болгон маань бас энэ үе соёлоо мэдрээд мэдээд ихсэн чинь бас их төүлэх баяртай байдаг. Та хоёрын маань бас энэ сайхан хүсэл мөрөөдөл зоригч нь бол олон бас их юм хэлж өгсөн шүү. Залуу улсууд бас ихэд бас зоригтой. Би бол ах та хоёр гараад ирэхэд бас нэвтрүүлгийг анх харж л байсан гэхдээ заавал ингэ шаардлага байсан юм болов уу? Тэ? Ингэ л ёстой юм болов уу? Угны нууц явах ёстой гэдэг юм бол миний сэтгэл байсан. Яг үнэн. Тэгээд хүмүүстээ сүүлдээ ингэ хараад хараад ингэ л яхаа заримдаа ястай яг ам захтай хэлмээр үе байдаг.
хит болгоо дандаа татгшаа яваад байсан. Яг загтсан газар сайхан ажиллаа гэж таир маань бас өтөлдөгтөө оруулсан сайхан болсон. Тэгээ энэ удаадаа ингээд одоо бүр нуух ямар шаардлага байхгүй гэдгийг бол дахин дахин ерөөсөө хэлж байгаа юм зэрлэг шүү дээ. Тэгээд энэ бас нөө одоо юу гэдэг нэвтрүүлгүүдээс гараад бас одоо ингээд араас нь бас тодорхой хэмжээний нэвтрүүлгүүд гарч байгаа шүү дээ. Бас тэгээ ингээд гарч яхад нэг зүйл би ажигласан байхгүй юу? Тэр юу ажигласан бэ гэсэн чинь бөөнөр мөн амир амнигтай болчих. Тэр нь амир гоё авах шүү дээ. Нэгнийхөө одоо нэг дээр доор гэж гарах гэж ингэ үздэг байсан бол нэгэндээ мэдлэгээ хуваалцаад ярилцдаг болцсон. Шүлээ би чи гэж яриха болцсон. Одоо бидний бөөгийн ёс заншил гэж ярьдаг болцсон. Ярьдаг болцсон. Энэ маш гоё ингэ авах шүү дээ болоод байна. Тэгэхээр нөгөө нэгдэж чадчихаа. Нэгдэж чадаад ингэ хүн зугаа ингэ хүрээд байгаа нь энэний бас цаашаа ингэж тайл нэвтрүүлэх юм бас цаашаа яв хамгийн том дэм төрсөн одоо урамшуул гэдэг юм уу те тэр зүйл байгаа. Энд уу яд олон жил болсон хатгуудыг би нэг шавнартайгаа ингэж нөгөө олон жил болсон хатгнуудыг бас ингэж тайлж маяж тал бас дэм сүтгсэн чинь ингэж бүр ингэ холцсон байхгүй ингэж одоо нэг хүний хоол ингэ мохныг ингэ юу гардаг шүү дээ. Ороо тэгээ бүр ингэ бүр гол руугаа орцсон байна бүр өрөвдөн байгаа юм байна те. Тэгэл сайхан байсан багта амьсгаа авсан багта л гэж боддог шүү дээ. Бас харьцангуй бас овоо уулан дээр бас янз янзын архны шил мэдээ хамаагүй байдаг болсон байгаамаа тийм. Чи бол сайхан болсон байгаа. Тайгаа тавьдаг. Өрүүлийн ха юугаа тавьдаг тийм. Жиргээ тавьдаг. Тэр мөр бол болсон байлээ шүү. Тайгаа тавьдаг. Үлэн дугарсан хүн тайгаа аваачаад тавьчихдаг. Тань гэсэн өнөө тэр чи одоо болсон дээ. Авоо гэдэг чинь бол хогийн цэг биш тоггүй тийм. Ер нь бол энэ дандаа бид нар дандаа сайн сайхан бөө мөргөлийн зан үйл маань арт өмнө болон хүмүүст яаж нөлөөлж байгаа гэдгийг ярьж байгаа бас их гоё юм шүү тийм. Өмнө бол юм уу гомдлохгүй бөөг ойлгохгүй нэгтгэхгүй нэг байх ёстой гэдэг юм бодлоо. Ер нь та нар энэ өмс ойлоо. Та нар бөөг ойлгохгүй бол монгол хүн бисмис гэж бүр заримдаа уурлаа тийм. Та нарын цусанд байгаа маханд байгаа гэж уурлаа. Одоо бол их сайхан болж байгаа шүү. Юм сэргэнэ гэдэг чинь тэр шүү дээ. Одоо тэгэл хэр хөдөө явж байгаа ингээд машин төрхтэй явж араасаа ингээд гүүр ингээд хогныхоо уусан тэгээ тампу савлаа хог шараагаа хийдэг болсон байгаамаа. Айгуу сайхан санагдаж байна. Хүн болгонд нэг юм бодгочул тэгээ тас. Айгуу нэмэртэй байна. Тэгээ өшөө цаашаа болно л доо. Болно бол нэг сэрээд эхэлсэн юм чинь тэгээ цаашаа хүмүүс ч нөө тэгээд аага тэгээ баг найрлаж суулж хүмүүсд нь баг нөгөө тороо аваад нөгөө шил мэл юм хүмүүс гааз маад түвгээд явж байгаа юм шиг таарч тэгээ да би. Янц шүү. Энэ тэр нийгмийн нэг арай өөр үе давхар гараад ирч байгаа. Залуучууд нь хүч төрөө гараад байна. Цаг цагаараа байдгүй. Тийм цаг цагаараа байдаг. Өөрсдөө хөрөөд байдаг. Болж байгаа. Тэгээ нөгөө ингээд нөгөө залуучууд нь ухамсарлаад ойлгоод ирэхин цагт өсөн өсөөгөө ар арайхны өмнө бас яг үлгэр дөрөөл аваад явна. Тийм шүү дээ. Тэгэхээр энэ бас сайхан зүйл. За тэгээд бас одоо нэг л сайхан юм ярьж байгаа юм чи энэ жил тайд маань айл нутгийн хошуугаар бас гоё тахлаг тайлбар хий, сонир сайхан юу бай бас тийм. Аюу хөдлөгч нь болсон явцсан. Тийм. Би бас хөдлөгч биш шүү. Бас нэр. Энд дэлхийд үзэж байгаа хүмүүстээ бас хэлийн нэр. Би хөдлөгч. Яг нь хөдлөгч биш шүү. Орчлон соёл гэх юм. Манайх ч хөдлөгчгүй явдаг. Тэгэл би чи өөрөө шууд заа сайн байцгаа нүгэл ихтэй дингүүд хүмүүс алс оо тайл нэвтрүүлэг зөө хөдлөгч хос хоёр мөн үс. Аас толтой юм уу? Миний хөдлөлт бол ажил мэргэлээс ягаад маш тийм бүтэ гадаадаа зундаа нэг явдаг энэ жил шавнартаага яг нутгийн сар явсан дарвар. Аа тэгээд яг хөө мэдээч нэг хүн амтандаа баг болцсон нэг сар тахалтай байсан учраас ингээд лацтуулаад дараагийн сар руу амьд руу яваад хээрэ гараад тастаа жинхэнэ жаргалаа штэ нэгэн бол хээр даа юм маш сайхан жаргалаа дөргөн нуурынхаа сайхан тэрүүгээр сайхан могт ингээд баясгалаа тэгээд нутгийн сар нэр баясгалаа. Энэ жилийн үед бол тест нэр хаа газар энэ бол цэцэг ногоо дэлгэрсэн гэж яасан сайхан юм. Тэгэл ерөөсөө байгаль дэлхийн үндээр гоё сэргсэн байх шээ. Янзын гоё үгүй шээ. Миний хувьд бол төрсөн нутгаас л ирсэн дээ. Одоо хар зүрхний өхнөр. Аа. Та чи хар зүрхний хинтээ юм уу? Тэг хинтээ цэнхэр мандал. Тэр нутгаасаа тэгэл хань шнээснээр шаш эхлэв. Дүл заринтайгаа булган нэг явсан. Булган нэг явлаа. Хавцагтайгаа Төв аймаг явлаа. Өшөө хаашаа явлаа? Өөр хангайлаа. Тэгээ өөр хангай явлаа. Бас нилээ явсаа ер нь тойрцсан юм байлээ. Скватер дарааг үү ер нь бусдын шиг. Би бол энэ жил баг 2 сар хөдөө орно гэхээр авсан. Тэгсэн. Сайн явсан. Сайн явсан. Манай эхчээсээ сайн явж байна л гэдэг. Уус момс явааг газар байхгүй энэ жил аймар явсан. Завтал яг тэгж явмаар. Тэгж юм бас тав. Үнээр гоё юм байлээ. Гэр үл мөлөөрөө бөөнөрөө тэгэл. За тэгээ. Тэгмүү мод ич. Тэгэхээр мод их хатаг ингээд дуусах гэж байна. Тэгээ ер нь энэ усаач. Утган зарим усаач. Ерөөсөө ингээд байгальтайгаар тэгээд ойлхын байд бүр удан сайхан өвчтэй болоо. Сэтгэл сайхан. Ер нь би бол тэгдэж шүү дээ.
Өөрөө жоохон саяалаа тэгэхээр бараг нэг уртагч байгаа мөр шиг санагдаж байна. Ганц удаач хэвгүй Монгол хүний цусны төвд байдаг юм шүү дээ. Ер нь эгэлзэл дээр хараад сэргээд ирдэг. Харин айгуу сайхан нөгөө дөрөв хайрхны ойр дахиагүйсэн 3 жилдээ би нөгөө чанартайгаа явдаг. Дөрөв хайрхнаа сайхан тойрсон. Тэгж явж байгаа танаахантай яг тахилгаа дуусаад буцаж явах замда та хэдтэй бас таарж ирсэн. Тэгээд за ингээд үйлдэлээ явж байгаа юм чинь зам зогсоод явах уу гээл. Стайж яг Баянзүрхэн тахилах гэсэн чинь. Тийм, Баянзүрхэн энэ жил Баянзүрхэн хайрны тахилахтай байсан. Одоо иргэжил одоо Монгодхан уулын тахилах гэж одоо энэ жил том юм. Тахилах болохоос. Одоо энэ дөрөв дэх жилдээ болж байна. Тэр чинь сонгоо хайрхан чиглэлтэй Баянзүрхэн хан дөрөв хайрхнаа дахиад одоо энэ жил Монгодхан уулын тахилах болж игэл эртлэхийг санаа байна да тийм ээ. Одоо манай ер нь бол өмнөх 3 тахилгын дандаа намар орой өвлийн сар гарсан хойш хийсэн. Тэгэл тахилга гэдэг утгаараа дулаан цагт, өрн цагт хийгээч. Нодлын тахирлал эрт оссон шүү. Нодлын бол 6 сарын 19-ээс шүү. Өмнөх 2-ыг нь бол хийсэн байна. 2-ыг нь бол хөвтөн цагаар хийдсэн. Тийм учраас одоо Баянзүрхээс эхлээд ямар ч үсэн өрн дулаан цагт нь хийе гэдгээрээ. Ийс одоо Богдхан уулынхаа тахилгыг бол мэдээж дулаан цагт өөр орж явах үеэр хийх байл мэдээ тийм ээ. Одоогор бол өдөр судар хэлэхэд бол эрт байна тийм ээ. Тийм шээ. Чи одоо бас би ч өөрөө дахин уул аймаг. Аа тэгээд одоо дахны манай дахин цагаа уул гэж хэлдэг байхгүй. Тэрнийхээ бас нэг тахилгыг бас хийдэг. Яг тэгэхээр бас нутгаа цагаараа тодорхой хэлж болчлаа тийм ээ. Тэгээд бас одоо нутгаа уул гэсэн та бас одоо энэ дөрөв уулынхаа тахилгыг одоо сүүлийн одоо хийж дуусгачаад тэгээд дахин уулынхаа тахилга руу орё гэсэн бас тэгээд яагаад тэгэхээр одоо манай дахаа чи бөө ихтэй яагаад тэгтээ нэгтгэл тийм одоо тэгээд нэг нэг нэ одоо таньж мэдхээс авах бол жоохон марух тийм болохоор одоо нэгэнт л одоо тэр нутаг усандаа амьдарч байгаа нь үнэн а тэр хараа өрөө голоороо ундаалж байгаа нь үнэн а тэр уул усны одоо хайр шигийг авч байгаа нь бол нэг байгаа нөхцөл бөөндөө одоо бас нэгдэж тийм нэг тахилга хийгүүл бас сайхан яагаад тэгэхээр одоо уул уснууд яа одоо альва нэг аймаг хот гэх юм уу тэнд одоо гол шүтээ уул гэж байдаг шүү дээ тагтаг уул гэж байна. Тэрийгээ ер нь одоо тэр нутгийн ард иргэд ч юм уу тэр жилдээ одоо тий таврын ихэнх сартаа ч юм уу эсвэл зуныхаа ихэнх сартаа ч юм уу тэр сав бөөндөө нийлээд ингэ нэгмэл юм байж чадах юм бол арай илүү юм төрдим болов гэж бодлоо. Илүү хүчрэх бол илүү хүчрэх олны юм гэдэг чинь шал. Яг уу тэр хүмүүс өөртөө хийдэг арга барилаар хийх үү, ёс аншлаараа хийх үү, а дундаа одоо яг гол одоо үрэх юмнуудаа болохоор одоо тохиролцоод нэг болгоод тий гол болгоод хідэн шүүсэн үрэх юмнууд дээр болохоор ингээд хийгээд ингээд явах юм бол бас тэр уул ус утга хушуунда бас ээлтэй юм болоо, ард түмэндээ бас ээлтэй юм болоо тий. Яас тэгж бас боддгийг. Тэгэхээр энийг бас ерөн одоо 21 аймаг бүгдэнд л одоо бөө байх. Бүгд сум бөө байх. Тэр ингэж бас нэгдмэл байж чадах юм бол бас сайхан ирээдүйд одоо энэ бөөгийн яц ашил зам үүрд гэдэг чинь бас нэг дардан болох бас нэг зам юм да тий. А ахчин болохоор дарих тий. Хоб та хинтээ. Завхан. Завхан. Би ч одоо Баян Онгор аймгийн хүмүүс юм байна гэж. Нутгата ер нь яг багасаа нөгөө аа маань нөгөө багасаа бас нутгасаа гараад ирсэн би чи эцгэрээ яриад Баян Онгор аймаг болчдөг. Тэгээ би Баян Онгор аймгийн хүрээ маралд очсон. Бас лээ сайхан. Хүрээ марл гоо штэ. Хүрээ марл марл ууланд оч би хөөлөд ота боллоо. Яста нэг хэдэн нэг яваа. Наалтчгүй нэг нутаг хушууны юм байдгийг. Хавар явлаа. Гүйдэд намар явсан. Марл уу. Би ч бас манай сайн юм билээ штэ. Би ч бас анх тэгэл бүү болоог онгод нутга явна гэдэг тэгэл 3 жилдээ нэг нутаг явна гэж бүр заагаад болдгоо. Би бол тэр нутаг ус ус хаа нэг гэж мэдгүй. За тэгэл явах хөстэй бол явъя да гээл те. Тэгэл нутгийн мараа нь харагдлаа бид нар нөгөө газар төөр мөрөнд ингээл хайж мааж болохгүй ч юм уу те. Уул усын тавих байхад ингээл цаанаасаа нөгөө замчтан зааж өгөөл те. Одоо нөгөө туршуул муршуул юу байдгийг. Тэгэл хөглөөд гэн чи ингээд өөрөө ирэхгүй ингээд бүр ингээд асгараад идэв юм биш үү. Заримдаа би чинь кинон тоглохоор ингээд нөгөө сэтгэл хөдлөлийн тийм нулимс гарах юм дээр чинь бас хэцүү штэ янз янз болсон те. Тэгээ орчин таарахгүй ч юм уу те. Бас яг жижигсэн үлхтэй ч бас хэцүү штэ. Тэгсэн чи ингээл зөвөр хоёу караалд нэг хайхараад үйлээд тэгэл онг орсон нэг мэдсэн чи бидний буусан газар шаад өөр газар уулын ингэртэр гараад онгыг суулгацсан гэж бүр гайхаж байгаа юм чи тэр мэр чи их сайхаа ер нь их сайх юм уу гэх байдэн шүү тэр юу ихгүй дээцэ буулгаж байгаа усад одоо бид нар улаач байж таа яг нөө дээцүүдийнх нь нутг руу явбал бүр тэрнээс илүү гоё брасаараад очно би ч 4 жилийн өмнө нөгөө дадл руу яваад манай уудэрдэг дээцүүд манай хар нөгөө дадлах. Биндрэ ава уруулаад ерөөсө дадл хүртэл аваасан.
бүгд ганхаад байгаа юм л дээ. Хараа энэ дээ цаана бас нэг зовсноод нэг юм байгаа даа. Төрөгөө явж гэнэ гэсэн дээ. Мэдээлэл нь ирээд байгаа байхгүй юу? Мэдээлэл нь ирээл тэгээд баярлалаа урга удмаас галдна гэдэг заавал хайрхан шалгуур үүсэв. Тэр нь гоё. Гэтэл сүулдэ бид нар чинь олон жил болоод ирэхэд тэрэндээ дуртай болчдаг. Заавал ингэ сүрч чинь юу гэдгийг. Шүрэн мөр орчихсайч гэдэг. Амар сонь сонь хүсэл мөрөөдлээ. Тэгээ ингээд снийх баялтаар харчих юмсан тэр чон харчих юмсан гэдэг. Янз бүрийн тэрийг нь харчих юмсан. Энийг надаг юм гоё юм. Байгаль эгтлгийнхаа юм харах юм сонирхолтой болчдаг. Тэгээ заримдаа чим я та тайрлж цун цас орно гээ гоё те тэг хүмүүс ингэ гайхаад ямар сони юм бэ эсвэл зүгээр нэг сайхан цэв цэлмэл тэнгэрээс тэрүүхэн бид нэг үүл хураад бороо мороо ороод гэдэг чинь одоо байгаль хангалтыг бид нэг сайхан хураараа угаахаар гараал явчих шиг юм яг тийм гоё гоё байгалийн үзэгдлүүд бидэнтэй их таардаг юм аа байгалийн сүр хүч хүч одоодын хүч таагүй шүү те гоё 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 мөдөс манус нэг төөрөө хайгуул тавьж байгаа хөхгүй бөөлөө жоох юмс манай багш маш хийдэд бид төөр бөөлөө жил багш бөөлөө за хайгуул тавья гэдэг юм байна. Хайгуул тавиал. Аа бөөлөө. Би чинь нөгөө жоохон бөөлөө удаагүй хайгуул тавих нь барь мэдэхгүй байгаа байхгүй юу? Тэгэл ингээл хараад хайгуул яаж тавиад байгаа юм бэ? Баахан дуудлага дуудаад санаа хүч өрөөд хүч дуудаад. Тэгэлэг чи суу хоёр өрөө дахвал ороод ирдэг. Хоёр өрөө дахвал ороод. Тэгэхээр чи багш за энийг дагаад явна шүү гэж тэгдэг байхгүй. Тэнгүүд нь машин тага нөгөөдхийн дагаж явсаар гад зам руугаа ороод замд ороо. Тэгэд тухайн үед заа юу бөө болоо удаагүй заа гайхамшиг чинь тэр байгаа миний үед өө шин бөөч ямар амир монд юм гээд дотроо бодоод ирэлтээ яваадгаа үгүй нөгөө бахархаад дээш тэгэж хайгуул тавьж орж исэн би бол анх ер нь яг гой гой юм байд шүү дээ юм байна үний юм байна гэдэг бас хоёр хэрэн дээр харж илаа би чинь 10 хэдэн жилийн өмнө ахмаа нөнгөрөөд нүдгүй сонгоно нөгөө хураагаад юу яддаг ч нөгөө зулын гол молоо шатаадаг те Тэгээ манах нөгөө таксинд явж байгаад нөгөө цусын гол чатаад явж байгаа бол таксинд хамтдаа болчихжээ. За тэгээд нөгөө таксигаа ч олдгүй утсын ч аваагүй. Тэгээд нөгөө онгод буулгасан. Ер нь удаагүйсэн. Тэгээд онгод буулгасан чинь за ерөөсөө одоо энэ зүгээс ерөөсөө 100 урд зүгээр гоо яваа. Хоёр хэрэг замт чинь би 50 наа. 50 би ойлгохгүй шүү дээ. Тэр хайгуул 50 тийм. 100 урд зүгээр гоо яваа. Нилээ одоо энэ намт эрдэн мандал гэдэг нь шүү дээ. Нэ, ана цэнгэр банд байна. Тэгэхээр хайрхны уурхал 2 үйлсэн зогсноо. Тэнд байна гэсэн тийм нэрэ. Одоо багнуурчин цэнгэр банд 60 км. Аа. Тэр ерөөс нь 50 км байна. Манд хайрхны яг тэрний өвс. Нөгөө юм манд байж. Тэр нь ямар очихтай нөгөө манаахыг буулгачаад такси манд цэгэрлийн очихгүй юу? Тэсм чи нэг хүн бицсэ гэсэн гэж байгаа. Хөлдний юм тэглээд ахаар нь баг нь яг нэг орох болжул. Дөнгөтэй хайцсан. Тэрнээ би юу гэсэн таа юм. Яг хэвчээ шаарах бид. Бид байгаад идэх юм биш үү гэдэг. Гайхам ч үгүй. Бид чинь тэгэл бас юу бас илэрсэн юм бас биш шүү тийм бас. Өөрөө яваа нэ тэрэ байж байгаа дэрн 3 жилээс хойш ирнэ эвлэрлцэж л. Эхлээл яаж байгаа юм чинь тэр нь бол тийм. Тавшаа гал дотроо чулуугаа хийчээрэ гэдгсэн тийм нөгөө. Чулуугаа хийчээрэ угаал татчаарэ гэсэн чинь. Тавцан зүгээр. Ангаа ашаалыг ч бол яваад орсон чинь оо чулууга тоон дотор байгаад чадчихсан байх. Хоёр удаа талцсан байна. Бас нэг бүрээд бүгэн ясна чинь шарангийн өвөл мөл ахчих тодорхой хэмжээний бас нэг гац мац ордог. Гац ч отны 20 санжил хэлтэй байгаа шүү. Ер нь гац бэлдээр гэж уцаар хэлсэн юм биш. Тэгсэн чинь төлөө чи нааш бүрээд дэрэг хэлээгээд чи ачин тиний дээр бэлдсэн юм ачаа хар гэнэ. Ачаа харсан дээр баг 2 м уу. 2 м уу шургааг үзүүлдэг гэсэн байгаа юм. Шургааг үзсэн. Өвчтэй юмнууд бас болно. Болно. Бас өвчтэй тэгээд тэр чинь бас нөгөө юм чиг бас гоё байгаа юм чи. Инээж байгаа л тэгээд явуулчихдаг шүү дээ. Бас нэг амбар тачаал нэг айл үүл хийх гэх нөө өвчний 9 чулууны үүл хийх гэх. Чулууга хийчихэрэг дугаас айл үүлээ алдаа хийсэн баг. За тэгээд юм үүлээ эхлэхээр боллоо. За чулууга гаргаж агараа улаасан байна уу гэсэн чи заа гал 30 40 байна уу ингээд ухаадах юм галаа ухаадах юм тийм ямар гэж энэ чулуу ийцэн бэ гэсэн чи нөгөө гандангаас нөгөө жижигхэн нөгөө өндөрлөж байна тийм чи сайн байна уу нөгөө хөө хайгаа болохгүй тийм өөр нь үүл заслаа өнөөдөр чи сахад өдр байна шүү дээ ингээд ингээд тэнгэр хаангаа нэвэгээ сахад тиймээд ингээд тойроосоо гуд ингээд хэдэн туршууд дуграал барайл үүсээ чимээ сонсоо тэгээд сайхан байна тийм ээ одоо ер нь тэгээд манай энэ Монголын энэ бөөгийн зан заншил ер нь
цааш цааштай хэвээр маш хучтай сэргэн мандал тэгэл дэлхий давцад хараад ирэх багддаг юм байна. Тийм яа гэдэг вэ? Одоо ингээд нөгөө төр төсөнг анхаарат хэлж шít. Эн чинь маш сайн байхгүй. Яг тэр цаашлаад одоо энэ бөөгийн хөгжил дэвшил цаашлаад одоо юу гэдэг юм. Энэ нэг одоо өвлүүлэн тээж үлдээх энэ юм чи асар том одоо ингээд бодлогын чанартай төр ингээд ороод ирж байгаа чинь бодлогын юм гараад ирэн тий. Одоо хоолтын юм гараад. Яг юм шлээ ингээд яваад ирэхээр маш сайхан л да. Одоо энэ сайхан боломж гарч байгаа тэр энэ эрхэм өвтэйгчд өөрөө маш зүг байх хэрэгтэй. Яг үнэ. Тэ өвтэйгч одоо удаач нь. Удам зайран гоо тийм ээ. Маш сайнаар одоо бас мундаг удам зайран зүг зүйтэй байгалийн шалгалтаар өгчрээд байх ёстой. Одоо жинхэнэ нөгөө шигшигдсээр байгаад нилээн гайгүй шигшигдсэн байхаа гэж бодож л байгаа. Гэхдээ л бас болохгүй юм сонсогдчих байх. Тэ яг моо нь баг сайн нэг байх болохгүй тийм ээ. Тэгээд нанага арга бэлэг хацгаа хоёр болсон гэж ороод байлгүй л яах вэ тийм. Тэгээд одоо зүгээр бас нэг гол ганц юм нь бас юу ихээр одоо мэдээж хүн болгоныг бас нэгцүүл санаа зовж байгаа юм. Манай төрийнх юм. Яг энийг бас хүмүүс бас ярьчихсаа гэж бодож байгаа байх. Төр хөлөө болохгүй тийм. Төрийн дээд гарч байгаа хүмүүс арт түмнөө бодохгүй. Тэр бол тэр болгоноос нь болоод төрд гарч байгаа нь хид хидийн шуналтай ч юм уу тийм хид их өөрийгөө бодсон амин хуваа хичээснээс болоод арт түмэн хаягдаад арт түмний бас сэтгэл санаа бас хэцүү байгаад байдаг. Тэгээ би энүүгээрээ юу хэлэх гээд байв нэхэр энэ жил бар жил нь тий одоо тэр одоо нэг төрийнхнийг бас нэг шигшдэг үе гэж мэдэн штэ. Тэгээд энэ бар жилдээ ер нь бол дандаа л үндгүүд тий яадаг үү юу болдог үү гэдэг бас мэдэж байгаа. Тийм болохоор төрийнхэн маань одоо ухаантай байж төр олон нөгөө хүчрхэг байж хөлөөн зүв бол суудлаан зүв болж арт түмнэ гэсэн сэтгэлтэй байгаас юм. Бар жил дээр төмөр төр нүрээ харуулж арт түм тий арт түмнийхээ тий цаа сайхан болгож өгөөч гэдэг би одоо яг энийгээр талимдуулаад талимчлан 30 айгүй санаа огцсон уус төржөө явчих. Тэг ингээд юм болтоо сууж ирсэн чинь гээд өөр өөр чинь ярина санагдаа явчихлаа. Ер нь бол тийм шүү тий. Яг үнэ хэлгээд тийм шүү гэдэг. Айгүй дэмждэг авсан уу юу. Өөдөд дэмждэг тий гэсэн. Бид нар чи арт түмний өмнөөс бас хилж байгаа. Бид өөр орлог соёл талаараа ч бас юма хилдэг. Энэ бол зөвхөн бидний хилж байгаа юм болохоор бол яг зүг бохгүй. Төр маань хідэн жил гарахч ба. Хідэн жил гарахч ба. Одоо та нар маань одоо бас нэг юм яалтч хэлмээр үү. Энэ яалтч энэ төрд гарч байгаа бүх хүний ард нэг байгаа нөгөө ламар нөгөө бөөнөр бай. Тэр хүмүүс ягаад энэ хүмүүсээ зүв байхыг ухааныг заадаг юм бэ? Чи зүв байж чадахгүй юм болоо зайлаа гэд хэлчих болдгоо юм бэ? Тэгвэл надад ч юм уу ийм байгаа тийм байх. Гэхдээ ер нь байдаг бол тэрийг зүв болгоод чи зөв жолоод очие. Нөгөө түрүү тэр мөрөгж байгаа хүн ч бас зөвөр авах хэрэгтэй байхгүй юу? Тэ зөвөр ойлгуулад си эцэст нөгөө үүлийн үр гэж яриахаасаа илүү чи өнөөдөр энийг зүв байлгахын төлөө гарч ирч байгаа чи яагаад зүв байлгахгүй байна гэж хилээд өгч болдгоо юм бэ? Чи яах вэ застдаг даадаг гэдгээрээ өглөг өгцөө өргөлийн авдаг юм байгаа. Гэхдээ чи зүв байх үүргийн өгөх нь чиний үүрэг шүү гэдэг утгаараа энэ улаач нар энэ лам нар тэр төрд байгаа хүмүүсийг арийн дагаад байгаа хүмүүс араас нь зөвийг нь хэлж өгөхгүй яагаад байгаа юм бэ гэдэг л бас ухаан байгаа шүү. Урайлмаар байгаа шүү. Энийг хэлж өгөх. Энийг бол цэвэр урайлч юу гэсэн. Төрийнхэн маань ер нь бол жоохоо одоо бодтой бэ одоо бас арай хитэрч шүү. Ер нь бол юм хэмжээтэй гэдэг одоо бид нар сая ярьлаа. Байгаль хүртэл ингээд өнөөдөр өнгөө засаад эхэллээ. Ард түмэн хүртэл одоо хогоойхаа байлаа. Энэ чинь цаг нэрээ засагдчихж байгаа шүү дээ. Энийн шиг Монголын төр засагдах цаг нь бас болж байгаа болж байгаа. Монгол ард түмэн маань өөрсдөө хүчтэй байгаа хэвхэв үү? Тий, яг нь өөртөө. Тий, Монголын ард түмэн төр нөлөөлж амьдрал ахуйг дээшлж байгаа нь бол байхгүй. Монголчууд өөрсдөө өөрийн хүч чадлаараа хэсэж давах чадвараараа л явж байгаа. Давах чадвартай та өнөөдөр өдий зэрэгтэй байна. Өнөөсөө шүү. Төрийн бодлого бол яг ард түмний төлөө чиглэж байгаа юм үнэхээр хүрж байгаа юм хоор байгаа. За, яалтчгүй ард түмний төлөөгөө л хууль баталж байгаа бох ард түмний төлөөгөө л шийдвэр гаргаж байгаа. Гэхдээ тэр нь ард түмний төлөө яг байж чадахгүй байгаа хэрэг. За тэгээд сайхан уус төржлөө. Тэгээ баярлалаа. Бас нэг юм яри энэ бар жил бол мэдээж хэрэг одоо сайхан хүчтэй жил. Маш хүчтэй жил байгаа. Тэгээд ер нь одоо саний ярьсан одоо энэ төр засаг гэд ер нь энэ ард түмэн гэд бүгд гой зэгцэрж ирнэ. Тий. Сайхан болно. Сайхан болно гэдэг тоо. Итгэл дүүрэн байгаа шүү манай. Сайхан мөсөлтөө хүм болгон хичээ хэрэгтэй байна одоо. Таас одоо төрийн хөдлө юу хийдэг гэж асуудаг байхгүй. Бөөнийг хамгийн их асуудаг. Тий, тэр талаас нь бас хэлсэн шүү, тий. Тий, тэрийг бас ойлгох хэрэгтэй. Яа тэгэхээр биднес төрийнхөө өмнөөс одоо юу гэдэг вэ? Тодорхой хэмжээний одоо өргөл биднес өргөд онгод тэнгэртэй даатгаад ингэ яддаг аа. А зарим тохиолдолд одоо энэ холбоод үү гэж байна. А эднүүсийн бас одоо тайлгар тахлах гэдэг юм хэлээс бас ингэж яддаг юмнуудаа хийдэг.
А юу гэхээр заавалчгүй одоо ил гарч тий гэж одоо нэг утсын санаар ч юм уу тий за юм хийгээд биднийс одоо ингэж шүү тэгж шүү гэж ийм бол одоо бүгэн ярьсан шиг бол ер нь бол тохиромжгүй цохихгүй зүйл. Юу гэхээр одоо хөхтөнгийн доор одоо улаач хүмүүн байна тийм үү биднийс яа улаач юм улаач хүмүүний дээр төр баг төрийн хэр тэнгэр баг. Тэгэхээр юм гэдэг зүйл өөрөө ийм дистралтай баг үеэс үедэл тийм байсан. Тэр одоо биднээс хамгийн сайн мэдгээр нууц төвчөн дээр хүртэл байгаа шүү дээ. Хамгийн өөр жишээ гэдэг юм бол айж үед цаг үед байсан. Тэр ч утгаараа Монгол өвгийн ёс дарагдаж шарын ёс орж ирсэн хүртэл түүхэндээ бичигдэл байгаа шүү дээ. Төрийн зорилгаар л дарагдсан. Тий. Аа мөн шарын ёсыг буцаага дарах үед хилмигдүүлэлтийн үед ч мөн адил эрдэм чадaltaй хүмүүс ямар хүмүүс байж байгаа дарагдсан. Мөн төрийн шийдвэр гэдэг юм л сөхөрж ирснээс биш. Эрдэмгүүдэд, чадлагуудэд дарагдсан даа биш шүү дээ. Бос юмд ерөөсөө зохиулж байгаагүй байхгүй юу? Ганцхан төрийг хөндлөж чаддаг. Он цагийн одоо хэлхээ одоо он цагийн хэлхээнд хүртэл биднээс ерөөсөө дарагдаж байгаа. Бид яссан шил өнөө үеэрт ингээ өвлөгдөд тэгдэд ингээ ирсэн. Монгол хүн бөө мөргөл юугаараа ялгаатай вэ гэхээр төрийнхөө одоо тэр одоо хууль дүрмийг одоо төрийнхөө дээдлэлтэй байгаа байхгүй. Төрийнөөс үл өшөө гэж биднээс имээ өгдөг гэж ярьдаг. Дуудлагандаа үл дуудлагандаа үл байдаг. Төрийнөөс энэ яг ямар очилтой вэ? Төр байж иж иргэд байна гэдэг зүйлийг монголчууд мэдж байгаа байхгүй. Биднээс төрөөр ингээд нэг болж ингээд зангиддаг тий. Төрийн дээдсүүд нь ард хэрэгтэй байгаа нэг юм сэтгэл зүйтэй байж иж монголчууд хүчрэг байна гэдэг зүйлийг биднээс эртнээс мэддэг байсан болохоор энэ зүйлийг хийж байгаа тий. Хийсэрч явж байгаа. Тэгэхээр яг дүүл ахын хэлдэг үнэн байхгүй. Альбаны хүнийг ингээд явангууд ардан заавалчгүй нэг хүн байж идэг. Байна байна. Юмийн ингээд татаад ингээд байж идэг хүмүүс. Тэр хүмүүс бол яг хамгаалахгүй л яг хамгаалахгүй л яг хүн чадлаа л юм байна. Үнэхээр мундаг юм байна. Аа тэгтээ тэр хүний буруу зүгийн дэнслээд ингээд юмийн ингээд ялгах хэрэгтэй байхгүй тий. Маргааш ч одоо хүмүүс нөгөө нар харна гэж шүний нэгний нар харна гэж. Зарим бараг гэрте холхгүй. Харин тийм сайхан шүү дээ. Ой тий. Аа сайхан. Нар хураалал Монгол ирчихөө. Тэгэл хувцас өмсчихсэн. Уухай. Миний бодлоо шүү дээ. Тэгтээ тий мар харна гэдэг бол нэг мэт л зөвөө зөв. Ягаад тэгэхээр тэр мандахын улаан нарыг харж иргэжлийнхаа өнгийг манай үүсгэж уул өндөр уулынхаа өрөө дээр харж тий. Нутаг усаа харж ингээ сайхан шинждэг эсрэгтэй тэр жилийн өнгөө шинждэг. Тэр бол бас их нэгэн бодлын зөв. Яг нөгөө бодлын бол яг нөгөө бас нөгөө цэцэг биш хэн хит их ихтэйд бас тий. Арай л их нөгөө хайрхан мархна айгуух тийм хорго торгоогоор булаад л байгаа болохоос шүү. Тэр нь нарны өнөрөө очиж яваад байгаа нь болохоо болохоос шүү. Тэр нар харах бол нараа харж тухайн жилээр шинждэг юм нь бол байсан. Тэр байх ёстой юмны нэг. Аа гэхдээ бол өнөрөө давхчихвал өнөөгийн нөгөө машин тэргнийхээ хурд үчиг гайхалцгаагаад уул болгоны орой дээр гарчих гад байгаа нь буруу болчихно байхгүй юу? Сар шиндэл нараа харчвал зүгээр юм шиг байна. Хүмүүс ч бас тэгсвэл нэг сарын нэгэнд л нэг шинжилгээ дараа хараад дараа. Угасаа сайхан сар шинээрээ л харчвал тийм Монголын уламжлалт хувь хүний л үжил бодол тийм ээ сайхан. Тэр хамгийн гол нь юм шиг байна. Одоо тэр сар шинийхээ нарыг ингээ харна. Би сэтгэлээс их хөсөлтэй ариусч байна. Уухадаа тэр зүйлээхээ нөгөө нэг одоо юу гэдэг өөрийгөө даатгаад, ичмжээ даатгаад, хүсэл мөрөөдлөө хилээд, ажил амьдралаа ингээ даатгаад ингээд тэр хүний сэтгэл нэг сайхан болд юм шиг байна. Яагаад гэвэл энэ жилийнхээ бүх юмээ сайхан шижир алтан нарандаа наран ичидээ өргөлөөдөө гэдгээрээ тий. Тэгээ бас нэг гоё юм харагддаг нь юу гэвэл бүгд ингээ дээл хувцтайгаар яг тэр үед яг Монгол хүн монголоороо байх шиг сайхан байна. Тэр л тест сайхан. Тэгээ цаг одоо цаасаар Европ хүчтэй усаар тахаар бас миний нүдэнд та бас сонир харагдаж байна шүү дээ. Ер нь одоо харьцангуй хүмүүс маань их дээл хувцсаар Монгол дээл хувцсаар. Тэгээд бас нэг юм хэлэхэд одоо манай киноны Монгол киноны хүмүүс сүүлийн үед бас их бүүм үүсгэж байгаа. Маш олон кино хийж байгаа гэсэн. А тэгээд өмнө нь болохоор би өөрөө урлагийн юм болохоор дэлхийн нийтийн уран бүтээлч гэж манай бүхэн талаар айгүй их кино хийж баримтд болно тий. Уран сайхны кинонууд тийм их хийсэн. А тэгэнгүүтээ энийг өөрөөр хэлэхээр нэхэр манай Монголын бөө мөргөлч өөрөө тэнгэр үзэлч өөрөөсө дэлхийн нийтэд харалт өгдөг байдаг. Харалт энэ одоо ингээд байгалийн гамшиг юм шиг ингээд болоод яхад Монгол дандаа хамгийн сүулт ч юм уу тий. Одоо өрч чийдэг эсвэл ер нь тэр баргийн юмнаас их хол байдаг. Тэр утгаараа дэлхийн нийтээс манай энэ Монгол үг соёлыг бас их судалж байгаа. Тийм болохоор монголчууд нь та бүхэн манай өөрсдөө тий энэ үг соёлоо бас сайхан хүндэлж, хайрлаж тий зөв сайхан байлгасай л гэдгийг би бас дахин дахин л хүсмээр байгаа. Тэгээд би бас ингэж энэ бол миний хувийн үнний л одоо харсан өнцгөл дээ. Юу гэхээр одоо дэлхийн нийтийн одоо агуу агууд
одоо төвхөдөө бас гүрний төвхийг эрдэмтэд одоо уудлаад ингээд тухайд гаргаад дуусчлаа. А кино одоо урлагаараач тэр тийм үү альбаник одоо юугаар бүх талын үзвэс ингээд гаргаад дуусчлаа. Эгэрти дуусчлаа. Роми дуусчлаа. Гэх мэтлээ ингээд эртний төвхүүд ингээд судлаад ингээд дууссан гот юу үлчөөхөр нүдлэлтэн соёл үлчэж байгаа байхгүй. Хүмүүсийн анзаардгүй, анзаарч хараагүй энэ хөгжлийн явцтай одоо нөө бүдүүлэг те одоо юу гэдэг нөө биднес чим эвгүйгээр хилдэг байсан шүү дээ. Одоо тэр юм дээгөө буцааж ингээ өнгөж харж байгаа байхгүй. Тэхийн нэг чи өөрөө нөгөөтгөргөө ороод тий нөгөөтгөргөө ороод эргээд нөгөө хөгжлийн дээд төрөл тий шаа байхгүй. Тэнгүүд боцнууд манайс чи байг байх гэхээр бидрэг судлаад хилжиж байгаа байхгүй. Тэгвэл Монгол нүдлэлтэн соёл гэж юу вэ? Бөө мөргөл одоо яц ханшил гэж юу? Энэ судлагдаагүй танигдаагүй мэдэгдээгүй юм чи одоо ингээд буцааж ингээ сэргийж гарч ирж байгаа сайхан зүйл. Би бас яг энэ дээр нэг гоё юм ярьчаа. Одоогоос яг 19 онд би нэг Европ руу нэг явсан юм аа. Фестивальд оролцоо. Манай одоо удган багш маань Европт байдаг хөхгүй юм. Тэгээ очлоо. Яваа очсон. Тэгсэн чинь би чинь мэдэр чинь бас гарч нүдлэх хэрэгтэй гэдэг нь яг зөв юм байлээ залуу хүмүүсээ. Би чинь ганцхан бодол байсан надад. Ер нь манай Монголд л бөө байгаа. Бусад орнд бол бөө байхгүй. Байсан ч ер нь тэгээд мэдхгүй гэдэг юм ойлголт байлаа. Тэгээ яваа очсон чинь өө чи олон ус чинь дэлхийн 100 хэдэн ус ингээд бөө байна. А тэгээд тэнцээ Монгол бөө юугаараа ялгараад ийм гэхэлэр яг онгод сахиустайгаа шууд холбогдоод шууд харьцдагаараа амар том давуу байд юм бэ. За Монгол бөө бөөллөө. Бөө бөөлөл хэцүүд хилдэл онгод ингээд тосрол ингээд хэсч хүү гадныхан ч ястаа хараал зүрээ баг хурайлал ингээд тэгээ тухайн үед бодчихсон. За энэ Монголын бөөгийн өв соёл та ялангуяа энэ Монголын энэ бөөгийн зан заншил гэдэг ямар амар ах юм бэ? Энэ чинь сутлахаас өөр аргагүй юм биш үү гэдэг ийм ойлголт нь хүрээл. Тэгэл хүн чинь нөгөө нэг Монгол хүн болсноороо Монгол бөө болсноороо бахархаал яг иргэдэг юм байл л дээ. Тэгэл яалтч хүнээрээ өстой одоо энэ гадныхан Монголын энэ бөөгийн өв соёлыг маш их сонирхож байна. Сайн ковид болоогүй байсан бол 100 хэдэн орны бөөнөр Монголд ирж тухайн үед бид нар нэг юм гурван шиг юм хийгээд ирж том фестивал зохион байгуулъя. Монгол яг өлгийн нутагт нь хийя тий. Хосоо та нарын зүгээс одоо нэг ийм бас нэг жаг хичвэр юм бас юу юм гэхээр танах ийм Монголын ийм том ийм бөөгийн ийм өв соёлтой юм ундаг уус юм чинь одоо нөгөө хит чинь нөгөө ийм манаат нөгөө ийм том ийм амар том юм бөөгийн онгон онгон байл гэж бодоод утаг байна гэж бодсон. Тэгээ отог байна гэдэг ийм ойлголт өрөөд тийм газар байна. Тэнгүүд надад цаг ярил. Тэгсэн чинь над тэглээ ингээд бит хоёр ярилцаад орчуулагчтайгаа ингээд яриад байла. Багш магц цууц. Тэгээ ингээд яриад байла. Тэгсэн чинь за хасаа ингээд бид нар 100 хэдэн юм бөөнөр ингээд очиж том фестивал зохион байгуулъя. Яг энэ өв соёл яг жинхэнэ тэр Монгол одоо Монголын тэр байгаль нутаг дээр те том галын тахил үлдээ танаа тэр бөөгийн онгон дээр ч очиод гэж байгаа. Тэгснэ тийм газрууд нь ер нь яг хаагур байна. Одоо ойрхон нуу энэ төр гэдэг тийм дүүс энэ төр. Тэгээ би бодохгүй. За юугаа үзүүлж хуухаа маа чи. Талгаж байна тийм. Гэхдээ бас ичмэр зоо юу. Өнөөдөр бид нэр харийнхан ороод ирэхэд байна шүү дээ. Нөгөө Монголын амар том бөөгийн өв соёлтой гэдэг ага ус чинь юу ч байхгүй юм биш. Үзүүлэх юм юу ч байхгүй. Тэг бид нар яах вэ? Өстө нөгөө байгаль ихтгэгээр яваад манайх нэг ийм ийм одоо бүтээдгүй маа одоо ер нь ингээд байгалийн таа гэж л одоо ингээд ам таглах юм уу? Яах вэ? Нөгөө үйл явдлаараа л нөгөө цагаан уул руу тий. Харин яг ерөөсөө л яг л тийм юм бэлээ. Олон жилийн өмнө нэг солонгосын нэг сэтгүүлчд ирээд бас л яг тийм юм тулгарч ирсэн надаа ингээд бөөгийн өв соёлыг ингээд яасан юм сэтгүүл мэтүүл солонгостой гаргаж байгаа нэг хэрэг гэхэд яг авч явах газар байгаа 10 жил өмнө шүү дээ. Тэгээ би ахтай тэгэл ямар ч байсан өргөндөө харуулаад ийм очиртай гэж тий. Харин хангаатай гараал ерөнхийн одоо нэг галын тахилгын юу гэдгийг тэр мөрийг үзүүлээ. Тэгэл нэг халуун мэлүүр мэлүүрэ төмөрөмөрө долоож молооч ил үзүүлч л байгаа хөөхгүй. Харин яг л тэнгууд бас нэг юм байгаа юм байлаа хаа. Тэг яасан гэсэн чинь манай монголчин ер нь ингээд яг нэг нүгүү хэлэхэд баг уулын ам болгонд хийдэг байгаа шүү дээ. Тэгээд болохгүй юу? Энд чи одоо арайч тийм чи монголын бүхэл бүтэн энэ бөөгийн өв соёлтой ийм том улсад бид нар нэг ядаж нэг бүр болий төр засаг нь анхаардаг юм бол улаагч нар нийлээд ийм онгон барьмаар юм биш. Тэрийг заавал ам зоргих, хасгих, дөлөөгийн мандагийн хосоо гэж өмжилхгүйгээр нийлээд тийм юм бариад тэнчэнэ гой хаанхаагаа суугаа. Тэг юм бол тэрвэр нь шүү дээ тий. Гадны зоо хэдэн мянган жуулчдыг өнөөдөр жил орж ирэх боломж суу байгаа. Тэгэхээр манайх зүгээр нэр зөвхөн тэр том онгон байрхад л байна шүү дээ тий. Хэдэн мянган жуулчд ирнэ гадны. Хэдэн мянган жуулч.
юу анзаарсан уу? Би тэд чи яг 3 сард нөгөө олон улсын нөгөө олон бөөнөр цугсан хурал одоо Монголд бид бүр орж байгаа. А тийм. Заяа удаа орж ирсэн тий. Тэгэхэд нөгөө Монгол хэл тань ер нь нөгөө өвдөстэй, ер нь ерөөсөө усууд их нийтдээ бидний чад шамаан буюу бөө гэдэг байгаа шүү дээ. Тэр усууд ерөөсөө биднэрт л ерөөсөө биднэрт хариулт авах гэдэг байхгүй юу? Та нар уг удамтайгаа хүнтэйгээ харьцдаг юм, антентайгаа харьцдаг юм, байгальтай шүү дээ. Аюулгүй олон талын асуулт асууж байгаа. Бид нар бол хинч хацаагүй угаасаа одоо бидний хийдэглүүл хийх ёстой юм. Тэгэл бүр амар анхаарч байгаа, анхаарлын төвнөө болгох байхгүй юу? Тэгээд дуулан 90 гэж ярьжсэн. Тэгэл ковид гэдэг. Одоо эргэжлээс баг ирэх. Тэр бас сайхан биелээсээ тий. Ер нь бол яг хаа удирдамд ор хийсэн байх. Дэлхий хөгжиж байна, хөгжиж байна л гэж байна. Хөгжлийн оргилтоо хүрлээ хүрлээ л гин. Эцсийн эцэст Монгол шиг хөгжиж исэн хөгжил. Монголын энэ нүүдэлчин соёл шиг хөгжсөн хөгжил гэж байдгүй юм билэ л дээ. Гадгийн наатал нь өнөөдөр Монголд яагаад тэр эртний зан заншлаараа амьдарч явах үед нь тэр болгон халдварт өвчин гараад таниа томоо дэлгэрээд байдггүй байсан гэхэд хүн болгон өөрийн аягтай байдг ус. Аягаа долооч. Цай ууснаа биш аягийг л долоодгүй болохоос шоолжсан бол заавал долоод. Энэ чинь хоолойных нь булчин хөгжиж шин. Хэл нөгжчихвэ. Тэгэл өсөх баг наснаас нь нөгөө зүүр цэцүүг төргөн эллэг мэллэг хэлсээр гоод хэлээрээ нөгжчихвэ. Монгол өв соёл гэдэг өөрөө агуу юм ба. Гэхдээ ер нь яг цагаан сар дээр хэлэхэд нөгөө цагаан сар маань сүүлийн үед нөгөө баярхлын баяр болчиход байдаг бас хор жоохон тийм байдаг байхгүй юу. Уг нь бол баярхлын биш хүндэтгэлийн баяр байх хэвээр. Ахас ихсээ хүндэтгэсэн. Тийм шүү. Өр удмаа танилцуулсан. Одоо бидний багт бол өнөөдөр би нэг ахтаа очиж золгосон бол маргааш нөгөөдөр нь тэднийхийг гэртээ өрж цайлдаг байсан. А энэ ёс алдагдсан. Яагаад энэ ёс хэрэгтэй юм бэ гэхээр өнөөдөр манай хүүхд нэг айлд очлоо, нэг жилдээ нэг очдаг авгайнда, нагцэндэ очлоо. Нэг удаа хараад мартсан шүү дээ. Эргээд ирээд тэр айл ирээд цай уулаа хоёр дахь хардсан юм шиг мартахгүй болдог. Гэтэл энэ ая мартагдсан. Нэг бэлэгтэй дахгүйч ороо золгоцдог. Эргээд гэртээ хүн оруулж урьж цайлдаггүй. Энэ бас нэг талаар би бол дотогдлоо юм болчихжээ гэж боддог байхгүй юу? Нөгөө хүүхдүүд чинь жилдээ нэг биш хоёр хардж байгаа юм чинь арай илүү тогтсон шүү. Тэгээд нөгөө яагаад гэртээ эргэж хүн урьж цайлдгийг гэдэг чинь бас их очиртай юм шүү. Хүн гэр орноор нь орж гарч байна гэдэг чинь тэр орж гарсан хүмүүсийн буян шиг орж байдаг гэж цагаан сараар чинь нөгөө ишгийн хавцны амьдгээд хүний хүлээж авч цайлж явж байдаг шүү дээ, тийм ээ. Энэ ёсоодоо сайхан зөвөр нөгжүүлэх нь том гэж болов уу? Түүнээс биш. Энэ баярыг бид нэр таслаагүй авч яваа нь үнэн. Гэхдээ яг нөгөө зөвийг нь сайн хөгжүүлэх нь жоохон татгадаад байгаа юм л да бас, тийм ээ. Тийм. За за тийм сайхан байна аа, сайхан байна. Бас ингээд урлаг уран сайхнараа ингээд арт хүмүүстэйгээ уулздаг байсан бол ингээд онгод тэнгэрийн хавийг дуудахтай бас тийм өвдөхийн ёсоор ёсоор ингээд бас арт хүмүүстэйгээ золгох миний үед бол маш сайхан байла. Тэгээд ирж би бар жилдээ элгэн садангууд энэ сайхан монголчууд маань тийм илгээрээ инх амглан байж төрлөөрөө төвшин амглан байх болтугай төр улс маань бас төвшин байх болтугай арт хүмүүс сайхан инх туух байх болтугай л гэж одоо үсэн ерөө өйдөө миний зүгээс. За ерөөл уцсайхан оршгээ. За тийм. Манай одоо бас тайлал нэвтрүүлэг хийгдээд одоо хоёр дахь жилдээ нүр орж ах шиг байна. Ерөнхийдөө цааш цааштай бас маш олон гоё нэвтрүүлгүүд гоё санаачилж утган зайрангуудтайгаа нийлээд бас тодорхой хэмжээний одоо Монголын өв тэгчд тийм өв тэгчдийг бас нэгдэж байна. Цааш цааштай их сайхан сайхан нэвтрүүлэг хийм гэж бодож байна. Тэгээд энэ бар жилдээ нөгөө төрлөөрөө төвшин амглан тий эдгээрээ инх амглан сайхан одоо халдвар хамгааллынхаа дэглэмийг бариад сайхан шинэлцгээгээрээ гэж бас хэлъя. Бүгдээрээ за хүрээ. За төрмөн ам төвшин төмөн олон мөн амглан байгээ. Тэгээ энэ дотор ч одоо энэ өрөөж байгаа өрөөлийн үг гэдэг чинь өөрөө их утга учиртай юм мэдээж. Төр төвшин байгаад төмөн олон амглан л байж таарна тийм ээ. Амглан байна гэдэг чинь өвчин зовлонгүй байна гэсэн үг. Өр зов өр ширгүү байна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр бүгдээрээ төр нь амглан төр нь төвшин төмөн олон амглан байгээ. Тэгээд бар жилдээ ваавртаа сайхан байж болохгүй байгаа энэ муу өвчнөөсөө салчихад бүгдээрээ нэг сайхан инх амглан туулаа жилтэйгээ золгоцгоё доо бүгдээрээ. Элэг нэгт тэгээд Монгол аханд үстэй сар шинэ сайхан тэмдэглэж ирэх жилдээ ол зом гшиг буян ажил амьдрал ах хүн өдөөс өдрөөс өдөр дэше дэвжинж байх юм одоо үлдээтэй сайхан өрөлийг тавья. За тэгээ хөх мөнх тэнгэр мэн
одоо Монгол их улс орн хөх толготой Монгол түмнээ хайрлаж инэрж энэ уулс хангаа дэлхийн минь одоо хишиг буйнаа сайхан хайрлсан жил байх бол тухай. Тэгээд Монгол улс нь одоо үрд мөх мандан мадраг тийм ээ. За тэгээд айл болгоны гал голом дарын байж ган тулг бүх байж юу сансан 9 сайхан хүсэл сэтгэлчлэн бүтэж үрээ танихгүй үнэр байж өрөөгээ танихгүй баян байх болтугай л гэж хүсэн ерөө. Хурээ!